Сайн байцгаана уу? Челленжийн минь 26 дахь өдөр болсон байна. Өнөөдрийн орой болохоор гэрийнхээ эрчүүдэд зориулсан сет хоол байгаа. Сүүтэй цай, үхрийн өвчүүтэй цуйван, гэдсэн бууз, хүүгийн дуртай төмстэй уушур, бас гэдсэн уушур хийнэ. Ажилгүй гэртээ хүүхдээ хардаг ээжийн эрчүүдэд барьж буй бэлэг. За, эхлээд цай хийстэй цайгаа шанаад дараа нь гурлаа зуурч амраагаад ногоогоо бэлдэнэ. Төмстэй уушур хийх болохоор төмсөө том том хэрчээд чанана. Лууван менжиг цуйван хийх учраас нарийн хэрчинэ. Бууз хуушурандаа хийх сонгино сарамсаа болохоор жижиг хэрчээд цуйвандаа хийх сонгиноо бас сарамсаа урт нарийн хэрчиж бэлдэнэ. Өвчүүнийхээ махыг нимгэн нимгэн хэрчээд цуйвандаа хийхээр бэлдэнэ. Дараа нь гэдсээ жижиглээд амтлаад эхлээд төмснийхөө уушуурыг хийгээд, дараа нь гэдэснийхээ уушуурыг хийгээд, тэгээд цуйвангаа хийгээд буузаа хийнэ гэсэн дараалалаар хоолоо хийх байлаа өгнө. Даанч утасны багтаамж дүүрээд бичлэг хийж болоогүй. Хоёр бос ирэх гээд яриад байсан учраас утас янзалгүй хоолоо хийхээр яарсан. За, ингээд эрчүүдэд бэлдсэн гүнж тэрийн оройн хоол бэлэн. Үргэлжлүүлээд хоёр залуудаа гоо сайхны үйлчилгээ үзүүлсэн байгаа. Эрчүүдийгээ цэрэгт явсан яваагүй гэлгүй биднийгээ дэргэд нөмрөг нөлөгтэй уул шүдэгч дээр хүн байхад нь талархаад баярлуулж байгаарай. Тэртээ тэргүй дайн тулаан боллоо гэхэд бүхэл эрчүүд эх орноо хамгаалах үйлсэд нэгдэнэ шүү дээ. Энхийн цагт гэр бүлээ хайрлан хамгаалж байгаа бүх эрчүүдэд талархлаа. За, өнөөдрийн бичлэгтэй минь хамт байсанд баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.